Сайн байна уу? Сая суугаас мэдчилж байна. Орчуулан хүргэж байна. Авах гэхийн ухаанаар хандна уу? Хэрэг та нөхөр бэлдэж байгаа бол нөхөд анхаарах фэншүү зөвлөмжийг танилцуулъя. Фэншүүд нөхөр нь юунаас илүү чухал зүйл тоосогддог. Учир нь өнөө хүртэл хоримтлагдсан бүх хэд баялаг энерги нь хормын дотор өөрчлөгдөж болно. Өмнө сайн мөнгө олдог байсан ч нүүж ирээд бизнесийн сүрсэн хүмүүсийн тухай эсвэл хөгдөж байгаа юм шиг нүүж ирээд амьдрал нь сайжирч их мөнгөтэй болсон хүмүүсийн тухай сонсож байсан байхаа. Шинэ байран нүүхтэй зөвхөн мөнгөний хувь шиг дуудах сайн зүйлсийг авч ирэх хэрэгтэй. Үүний эсрэгээр гэрийг эмх замраагүй болгож хэрүүл маргаан үүсгэж эд баялаг саад учруулдаг зүйлсийг нүүхээс өмнө хайж шинэ байрандаа бүү авчраарай. Энэ танай гэрийг сүрж дампуурхаас сэргийлж сайн ирчүүчтэй байхад туслана. Таны орох шинэ гэр цагаан цаас шиг орон зай юм аа. Тухайн байрны ирчүүч нь гэрт юу авчраас хамаарч өөрчлөгддөг. Хэрвээ одоо нөхөр бэлдэж байгаа эсвэл удахгүй нөхөр төлөвлөж байгаа бол энэ бичлэг дууслан үзэж гэр орон сүйдэх асгүйтлээс зайлсхийж зөвхөн эд баялаг эрүүл мэндэд тустай зүйлсийг сонгож асар их баялаг хоримтлуулаарай. За тэгвэл өнөөдрийн фэншүүгээ эхэлцгээе. Хизээч авчрах ёсгүй зүйл 1. Тоос. Тоос гэж юу гэж байгаа юм бэ? Хэн тоос авчирдаг юм бэ? Энэ бичлэгийг үзэж байгаа олон хүмүүс үүнийг самсаргүйгээр шинэ гэр рүүгээ авч явж магадгүй. Энэ бол тоос сорогч юм аа. Фэншүүд хамгийн муу сөрөг энерги бол тоос юм аа. Тэдгээрэн дотор тоос сорогчийн тоос нь хогтой холилдсон хуучин тоос учраас тийм сайн биш ээ. Тэр тусмаа бүх зүйл нь болж бүтэхгүй болоод нүүж байгаа бол шинэ гэрээ хамгийн сайн эрчим хүчээр дүүргэх хэрэгтэй. Тоос сорогчны тоос нь үнэндээ хуучин байшингийн муу энерги төдийгүй тэр байшингийн хамгийн тааламжгүй зүйлээр шинэ байшинг дүүрэх боломжтой. Энэ фэншүүгийн хувьд хамгийн муу сонголт гэж үздэг. Тоос сорогчийнхоо бүх тоосыг урьдчилан хаяхаа мартуузай. Үүнийг сайн санаарай. Шинэ байшинтай нь хизээч хаягдсан муу энергиэр дүүрч болохгүй. Хизээч авчрах ёсгүй зүйл 2. Хоол. Бидний нүүж байгаа шинэ байр бол цэвэр цагаан орон зай юм аа. Одооноос тэнд дүүрэх зүйл нь тэр байшингийн анхны энерги болно. Тиймээс сөрөг энергиэс зайлсхийх хэрэгтэй. Хамгийн түгээмэл сөрөг энерги нь хугацаанд дууссан хоол, мууцсан хоол, хөлдөөгчд хөлдөөсөн хүнсний хаягдлууд юм аа. Энэ сөрөг энерги буюу нас барагсны энерги бөгөөд хизээч шинэ байрны анхны энерги болж болохгүй. Мөн зуны улиралд онцгой анхаарах зарим зүйл бий. Өмнөх гэрт муудаагүй атлаа. Шинэ байранд ороход гаднах температураас болж муудаг хоол хүнс байдаг. Төлөөлөгчийн жишээнд хөргөгчөнд хадгалсан мах, түргэн муудаг хүнсийн ногоо орно. Хөргөгчөнд дагуулгадах үгсийн энерги таны шинэ байрыг өмүүлэхгүй тулд болгоомжтой байгаарай. Хизээч авчрах ёсгүй зүйл 3. Хор. Фэншүү зэвэрсэн аливаа зүйлийг хор гэж үздэг. Эртээр үед өвгдээцүүд гэрийн үүдэн зэвэрч шажигнах үед тэр айлын хаалган зэвэрч удахгүй сүрхэн гэж бодон хардаг байжээ. Энэ нь орчин үеийн фэншүүд адилхан юм аа. Та нүүж байгаа байшиндаа гэр орноос сүйтгүүлэх зэвэрсэн зүйлсийг хизээч бүү авчраарай. Төлөөлөг дуртахад зэвэрсэн хутга хайж гэр ахын цахилгаан хэрэгсэл ундаг дугуй орно. Үүнээс гадна танад зэвтэй зүйл байвал хайрын гэж бодлого нөхөөсөө өмнө хайж зогсуулаарай. Байшин руу нүүх эхний энерги нь хортой байж болохгүй. Хизээч авчрах ёсгүй зүйл 4. Өгсөн бүх зүйл. Өмнө бичлэгүүдэд хэлсэнчлэн фэншүүд өөрийн үрийг биелүүлж чадахгүй байгаа объектыг өгсөн гэж үздэг. Зогссон цаг, өмсөөгөө утсан гутал, өмсөхгүй хувцас, хэрэглээгүй гэр ахын цахилгаан хэрэгсэл бүгд өвхмөл энергитэй тооцогдно. Өгсөн энерги нь эргэн тойрон дахь энергийг устгаж, эд баялаг хоримтлуулахад саад болдог. Тиймээс шинэ байр руугаа нүүхдээ зоригтойгоор хаяхан зөвөө. Нэмж дуртахад фэншүү таарахгүй зүйлсийг мөн өгсөн энерги гэж үздэг. Жишээлбэл та багц аяг худалдаж авсан боловч суур тавиг нь хагарсан бол бусад аяг нь зориултын дагуу хэрэглэгдэхгүй тул өгсөн гэж үзнэ. Хэрв танай гэрт өгсөн энерги байгаа бол нүүж байгаа байшиндаа үүнийг хизээч авчрах ёсгүй гэдгийг анхаарна уу? Өмнө хэлсэнчлэн сайн бус шалтгаанаар нүүж байгаа бол бүх зүйлээ усгаад нөхийг санал болгож байна. Хизээч авчрах ёсгүй зүйл 5. Өмнөх айлын эд зүйл. Зарим тохиолдолд хувцсын шүүгээ эсвэл том эд зүйлсийн хувьд үзэсгэлэнтэй шинэлэг байвал харилцан тохиролцсны үндсэн дээр орхидог. Энгийн жишээнд хувцсын шүүгээ буудан хоолны ширээ зэрэг багтдаг бөгөөд үүнийг хизээч хүлээн зөвшөөрөх хэрэггүй гэж хэлмээр байна. Фэншүүд бүх зүйл эзнийхээ энергийг өвлөн авдаг. Өмнөх эзэн өвчтөй байсан бол тэр энерги нь эд зүйлтэй хамт үлдэнэ. Хэрв үргэлж мөнгөний асуудалтай байсан бол тэрхүү энерги нь дамжиж танад эд баялаг хизээж тогтож үлдэхгүй. Тиймээс өмнөх эзэмшигчийн эд зүйлсийг хүлээж авахгүй байсан дээрээ. Өмнөх айлаас үлдсэн хувцсын шүүгээтэй болоод энэ талаар санаа зовж байгаа бол шилжиж орсны дараа шүүгээний хаалгыг нээж байшингийн бүх цонхыг онгойлгож аль болох агааржуулах хэрэгтэй. Энергийг хэдэн өдрийн турш гадагшлуулах нь сайн.
Түүнчлэн нүүх шинэ гэр рүүгээ азгүйтлыг дагуулж явахгүй байх нь чухалтай адил нүүхэд бас нэг чухал зүйл бий. Энэ нь нүүж буй гэрээ эд баялаг сайн ирч хүчээр дүүргэх явдал. Одоо тэр тухай ярих бөгөөд дууслан сонсоод хаашаа шүнсэн гэрээ эд баялагаар үргэлж дүүрэн байлгаарай гэж хүсье. Баялагын азыг авчрах эхний арга хаалга. Фэншүү таалганд байшин сайн муу энерги орж гарах гарц юм аа. Тиймээс миний амьдарч байсан байр сайн байгаад би маш их мөнгө цуглуулж одоо илүү том байшин эсвэл илүү сайн газар руу нүүж байгаа бол хуучин гэрийн сайн энерги намайг дагаж явах утсаар гэрийнхээ бүх хаалгыг онгорхон орхиод явах нь зүйтэй. Нөгөө талаар өмнөх байшиндаа амьдарч байхдаа би чинь тавгүй мөнгө хөрөнгөлүүлж чадахгүй гэх мэт шалтгаанаар нүүх шаардлагатай болсон бол таныг дах муу энерги шинэ гэрт орохоо сэргийлэхийн тулд өмнөх гэрийнхээ бүх өрөөний хаалгыг хаагаад явах нь зүйтэй. Үүнийг сайн санаад нүүх үедээ аз хувь шиг дагуулад азуутлал муу энергийг өмнөх гэртээ үлдээхээ бүү мартаарай. Баялагын азыг авчрах арга 2. Тогоо. Орчин үеийн фэншүүд өнгөрсөн үеийн тогоо нь удаа агшаагчийн үүрэг гүйцэтгэдэг байсныг та мэдэж байгаа байхаа. Фэншүүд тогоонд гэрийн хоол хүнс хувцас хунарыг хариуцдаг тул бүх энергийн эхлэл гэж үздэг. Яагаад гэвэл ямар ч баян хүн идэж чадахгүй өсдөг вэ? Тиймээс шинэ байранд нүүхдээ бүх хэрчүүч эхэлдэг будаа агшаагчийг хамгийн түрүүнд эзэнтэй хамт оруулах хэрэгтэй. Энэ зүгээр л будаа агшаагч гэхээсээ илүү эд баялагын бэлэгдэл болсон будааг хийгээд орхон зүйтэй. Анх удаа орж буй шинэ гэрт хоол хүнс хувцас хунар эд баялагын азыг авчирч үргэлж баян чинэлэг гэртээ байхын төлөө юм аа. Будаа агшаагчийг авч явахдаа зарим зүйлийг анхаарах хэрэгтэй. Эртээр үед өвгдээцүүд тогоо хагарах эсвэл халтардаж модвол өснө гэж итгэсээр иржээ. Үүнийг орчин үеийн фэншүүд ч ижил төстэй байдлаар авч үздэг. Будаа агшаагч ажиллахдаа доголдолтой эсвэл хонхороотой болсон бол шинэ байшин руу нөхөөсөө өмнө будаа агшаагчаа солихыг зөвлөж байна. Хэсэг хугацааны өмнө фэншүүд будаа нь эд баялагыг бэлэгдэг гэж ярьсан. Тиймээс будаа хадгалдаг сав нь эд баялагыг хадгалдаг сейф юм аа. Энэ таны эд баялагыг хариуцах маш чухал зүйл учраас нүүх явцад будааны саваа гэмтээхгүй тулд болгоомжтой авч яваарай. Эцэст нь хэлэхэд олон хүмүүс сайн өдөр нүүхийг хүсдэг. Гаргүй өдөр гэж юу болохыг та мэдэх үү? Энэ дурдгдсан гар нь хойд өмнөд зүүн баруун талаар эргэлдэж хүмүүс саад болж хор хөнөөл учруулдаг сүнсийг хэлдэг. Энэхүү сүнс нь бэлгийн тооллын шинийн 1 2-ын зүүн зүгт, 3 4-д өмнөд тэсгээр, 5 6-д баруун зүгт, 7 8-д хой зүгт тэнүүчилдэг гэдэг. Бэлгийн тооллын шинийн 9 10 19 20 29 30-ны өдрүүдэд эдгээр сүнсүүд тэнгэрт очдог тул сүнсгүй үед чухал ажил хийдэг нь өнөө цагийн гаргүй өдрийн заншил болжээ. Гэвч фэншүү эсвэл мэрэг төлөвчийн үүднээс авч үсгэд нүүх өдөр гэж тодорхойлсон онцгой өдөр байдаггүй. Тиймээс өөрсдийн боломжтой өдрөө нүүхэд болно. Эвгүрхэд нүүх өдрөө сонгож чадахгүй байгаа хүмүүс сая дурдсан өдрүүдийг бодолцсон хөдөлгөд илүүдэхгүй болов. Өнөөдрийн хэсгийг дүгнэж хэлэхэд нүүж байгаа байшиндаа эд баялагын азад муу ухраас авчрах ёсгүй зүйлд тоос шороо, мууцсан хоол, зэв, өгсөн зүйл, өмнөх хэсгийнх нь эд зүйлс орно. Эд баялаг авчрах арга замууд нь хаалгыг онгойлгох, хаах, будаа агшаагч будааны сав зэрэг байлаа. Амьдрал сайн сайхан байгаад нүүсэн ч бай, муудаж хэцүүзээд нүүсэн ч бай. Нүүх нь үргэлж шинэ газар итгэл найдвар өвөрлөж очдөг юм шиг санагддаг. Нүүхөөс өмнө маш их догтлогч нөгөө талаар санаа зовх зүйлч их бий. Өнөөдөр сурсан зүйлээ анхааралтай авч хэрэгжүүлээд үзээрэй. Шинэ гэр нь нүд гэлбэм гайхалтай, аз жаргалтай амьдрал таныг хүлээж байгаасаа гэж хүсэж байна. Мэдээжийн хэрэг эд баялагын хувь шиг бялхан орж ирэх болтугай. Өнөөдрийн хэлсэн фэншүүгээс өөр төрлийн сэдвийг сонсохыг хүсвэл эдгээр бичлэгийг сонирхож үзээрэй. За дууслаа. Өнөөдрийн бичлэг танд таалагдсан бол хайртай дотныг гэр бүл, найз нөхөд сонсоосоо гэж хүссэн бүхий л хүмүүстэй түгээгээрэй. Баярлалаа. Та цаг хугацаанд нь амьдралдаа хэрэгтэй бас сонирхолтой мэдээлэл хүлээн авъя гэвэл subscribe-ийг дарж миний YouTube сувагт бүртгүүлнэ үү? Мөн лайк дараад хэрэгтэй хүнд нь шеэр хийж цааш түгээнэ үү? Баярлалаа.